Үзэгч та бүхэнд мэдээ хүргье. За манай улсын нийт нутгийг хамран өнгөрсөн 14-өөс өдрөөс эхлэн завсрахыг аадар бороо үе орж байна. За үүний улмаас бас манай улсад байгалийн давгч хүчин зүйл, за байгалийн гамшиг бол бас хэд хэдэн аймагт нүүрлэж, за ард иргэдийн хувьд бас хүндхэн байдалд орсон ийм өдрүүд бол үргэлжилж байна. За ингээд өнгөрсөн 14-өөс 16-ны өдрүүд орсон хүчтэй аадар борооны улмаас за Бай-Өлгийн аймгийн Өлгий сум. За Өлгий сум гэдэг бол Бай-Өлгийн аймгийн төв нь. За Бай-Өлгийн аймгийн төвд үер бууж за 3000 гаруй иргэн гамшигт нэрвэгдсэн ийм нөхцөл байдалтай байна. За өнөөдрийг хүртэл бас Бай-Өлгийн аймагт бас бороо орж, за өчтөр шөнө бороо орж бас нөхцөл байдал улам хүндрсээр байгаа гэсэн ийм мэдээлэл байгаа. За ийм байгаа учраас ТV телевиз сурвалжлах баг за Бай-Өлгийн аймгийн Өлгий сумд бол багаа илгээсэн. За Өлгий сумд ажиллаж байгаа манай сэтгүүлч дөрж бидэнд мэдээ ирүүлсэн байна. За ингээ үерийн нөхцөл байдал яг ямар хөө байгаа, за ард иргэдийн нөхцөл байдал ямар байгаа, за аймгийн удирдлагууд болон за Монгол Улсын засгийн газраас бас ямар арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа гэд за багц мэдээллийг үзэгч та бүхэнд Өлгий сумаас хүргэхээр бэлтгэлээ. За ингээд Өлгий сумтай холбогдож сэтгүүлч дөрж битийн мэдээллийг үзэгч та бүхэнд хүргье. За ТV5 телевиз Бай-Өлгийн аймгаас мэдээлж байна. За Бай-Өлгийн аймагт энэ сарын 14-өөс эхлэн 16 хүртэл 3 хоног үргэлжлэн орсон усрахыг борооны улмаас за Бай-Өлгийн аймгийн төвийн яг баруун хэсгийн 6-аас 7 баг бол нэлээдээ үер тавтаж байгалийн гамшигт үзэгдэл болсон. Бид яг байгалийн гамшигт үзэгдэл болсон газар ирээд байна. Үзэгчтэй ах яг миний ард байгаа байдгийг харж байгаа. Жишээ нь яг миний энэ зогсож байгаа газар гэтэл яг энэ хавьд бол ингээд нэг 4-5 байш нурсан. За ингээ Монгол эсхийг яг ингээд үлдсэн байдалтай харж байгаа. Тэгээ зөвхөн яг энэ шаварлуун ингээд гიშгээд ахтал хүний хөл ингээд цөмөрж аваад яг сая би гიშгээд үтсийг ийм байдалтай болж байна. За жишээ нь энэ яг үер орж ирсэн нэг гудамд ихтлэг нэг гудамд нэг 20-с 23 байшин байсан. 23 байшингаа жишээ нь яг 18-аас 19 нь бол бүр нурсан байдалтай байж байна. За тэгэхээр энэ хавийн айлуудын бүх хүмүүсийг бол бүгдийг нүүлгэн шилжүүлж за төр байранд бол байлгаж байгаа юм байна. За нийтдээ бол нэг төр хорогдох байранд бол 800 орчим иргэд одоогийн байдлаар байгаа гэсэн ийм мэдээллийг бидэнд өгч байна. Ингээд үзэгчтэй ахныг бас яг энд аймгийн онцгой комисс байгууллагад ажиллаж байгаа аймгийн онцгой комисс бол аймгийн удирдлагууд бас мэдээллийг авч хүргье. За үзэгч та бүхэнд Бай-Өлгийн аймгийн Өлгий сумын бас нөхцөл байдлын дүрсвчлэгийг харж байна. За гамшигт бол нийтдээ 3000 гаруй иргэн нэрвэгдэж, за 500 гаруй өрх бол ор хоронгүй болсон гэсэн ийм мэдээлэл байгаа. За ингээд гамшигын нөхцөл байдлыг арилгахаар бол зэрэгэлдэх аймаг сумдаас бол онцгой байдлын аврагчид бол дайшлагдсан. За мөн Бай-Өлгийн аймаг бол өөрөө хилийн ийм аймаг учраас хилийн зэрэг за зэвсэгт хүчнийхэн бас ажиллагаанд явж энэ гамшигыг цэвэрлэх, за иргэдийг аюулгүй байдал нүүлгэн шилжүүлэх энэ ажлыг бол хийж байгаа. За өнөөдрийн байдлаар бол онцгой байдлын газар Бай-Өлгийн аймгийн онцгой байдлын газар за зэвсэгт хүчин хилийн зэрэг аймагуд за мөн цагдаагийн газар за захиргаан шугам сүлжээний газар за засаг даргын тамгын газар гээд нийт 18 байгууллагын за 600 гаруй хүний бүрэлдэхүүнтэй 24 нэгж техник гамшигын голомтод ажиллаж байгаа гэсэн ийм мэдээлэл байна. За мөн ховд увс говь алтай завхан зэрэг онцгой байдлын газрууд бол бас нэмэлт хүч илгээж за ингээд гамшигын нөхцөл байдлыг арилгах за иргэдэг аюулгүй газарт нүүлгэн шилжүүлэх энэ ажил бол хийгдэж байна. Бол та бүхэн ард энэ тогтсон ус бол байдгүй гэж байна. Энэ бол ингээд үерийн уснаас яг тогтсон усаа гэж. Тэгээ нөхцөл байдлыг хэд вэ? Хамгийн сүүлд 2500 гаруй хүм яг үерт автагдсан гэж байгаа. Энэ тав бас нэмэгдсэн байгаа шүү. Тэгээд та хамгийн сүүлийн бас нөхцөл байдлыг яг танилцуулъя. За ер нь бол манай Баян-Өлгийн аймгийн Өлгий сум маань 13 багта 38000 хүмтэй. Энэ 7 сарын 14, 15, 16-ны өдрийн үерээр манай аймгийн 7 багийн нутаг дэвсгэр 626 га газар үер автагдсан байгаа. Энд бол эхний тоогоор бол 530 өрхийн 2512 иргэн хохирсон тийм мэдээ гарсан. Тэрний дагуу бол аймгийн засаг даргын захирамж гараад 5 шуудагийн захирамж гарсан. 5 захирамж нэгдүгээр тийм ерийн
гамшигаас одоо урдсан сэргийлэх, аврах мөн одоо дараагийн захирамжны бол энэ хохирдын хэмжээг тогтоох, бүртгэх, шуурхай группүүдийг ажиллах зэрэг одоо захирамжууд гараад олон одоо ажлын хэсгүүд ажиллаж байгаа. Ерөн бол өнөөдрийн байдлаар энэ төр хоригдох байранд одоо 8 байранд 698 хүн одоо амьдарч байна. 4 хоног одоо бид нар хооллоод тэнд байрлуулад явж байна. Энд бол 185 өрхөн энд байгаа үлдсэн 275 өрхийнхэн улсууд одоо хамаатан цаад найз нөхдүүдийнхээр одоо арга цагаа байж байна. Ерөн бол манай аймгийн одоо 198 га газарт нэг одоо ингээд ус тогтцсон байгаа. 198 га газар. Энд бол одоо айлууд байдаг тэр харж байна. Тэ айлууд бол бүгд нурсан. Энд бол ингээд ус тогтсон. Энэ усыг зайлуулахын тулд бид одоо 6 км гарам далан босгосон. Бас нэг 2 км гарам шууд ухаад ийшээгээ хотгол руу сутгуулад ажлыг хийгээд явж байгаа. Өнөөдрийн байдлаар 18 байгууллагын 140 техник ажиллаж байна. 668 хүн одоо энэ ажил дээр ажиллаж байгаа. Ерөн бол хохирлын хэмжээг бол эцсийн байдлаар ажлын хэсгүүд гаргаж байгаа. Ерөн бол өдөр болгон онцгой комиссийн хурлаар урд өдрүүд нь хийсэн ажлаа дараа өдөр хийх ажлуудаа төлөвлөд явж байна. За энэ ажлыг бол засгийн газарт улсын онцгой комиссд танилцуулсан. Улсын онцгой комиссээс бол ажлын хэсгийн ирсэн газар дээр нь ажиллаж байгаа. Өчигдөрхөн одоо улсын онцгой комиссээс мөн одоо засгийн газараас суралдаад бас нэлийн асуудлуудыг шийдсэн байна. Тэ 80 өрхт одоо гэр болохоор болсон. Мөн одоо манай техник хомс байгаа. Сая одоо хувийн байгууллагуудын техникийг ашиглаж байгаа. Онцгой байдлын газарт нэг ковш, мөн одоо фургон машин, цэвэрсний машин, бохирос сургуулах машинуудыг бол засгийн газараас бас шийдэж өгсөн байна. Одоо өнөөдрөөс гарч яваа. Биднэрт ч одоо хойшлуулсгүй хийх ажил бол маш их байна. Өнөөдөр одоо 400 дайлыг нүүлгэн шилжүүлээд шинээр газар болох асуудал байна. Мөн одоо энэ эвдэрч гэмтсэн бохирдсон газар бол ариутгал халдваргүй зүйлт хийх ёстой. Энэний тооцоог гаргасан энэ 626 га газарт бол халдваргүй зүйлт хийхэд бол 150 сая төгрөгийн бас ийм бодис шаардлагатай байна. За Бай-Өлкийн аймгийн төв бол одоо Өлгий сум. За Өлгий сумын дундуур бол одоо маш том одоо ховд гол урсж одоо гардыг бол манай үзэгчид бол бас сайн мэдж байгаа. За ер нь бол их одоо бороотой жил, их одоо усрах жил бол бас ховд гол үерлэж. За ховд голын эрэг дагуу одоо амьдардаг энэ Бай-Өлкийн аймгийн Өлгий сумын одоо нард иргэд бол үерийн усанд татдаг. За 2016 онд мөн бол бас Бай-Өлкийн аймагт одоо үер бууж исэн. За тухайн үед буусан одоо үерээс энэ удаад буусан үерийн одоо учруулж буй хохирол бол за 5 дахин их. За өнөөдрийн байдлаар бол одоо хохирлын хэмжээ бол ойролцоогоор 20 орчим одоо тэр хүн төгрөг даваад байгаа гэсэн бас ийм одоо мэдээллийг хэлж байгаа. Бай-Өлкийн аймагт одоо ингэж үе бас үер буудаг ийм одоо зүйл бий. За үүнийг бол бас мэрэгжлийн одоо байгууллагаас бид бас тодруулсан. За Бай-Өлкийн аймаг бол өөрөө бол бас далайн түвшнээс маш өндөрлөгт одоо оршдог. За өндөр одоо ийм завчим ийм уус одоо ихтэй ийм одоо аймаг. За өндөр ийм уус байна гэдэг нь бол загаарын чийгчлэг бол одоо өөртөө маш ихээр татж идэг. За ингээд жилд одоо орох за сард орох хурд үндэсний хэмжээ бол 400-аас одоо 600 миллиметр гэсэн одоо ийм одоо үзүүлэлт байдаг. За энэ миллиметр бол 1 миллиметр бороо гэдэг бол хаашаага. За 100 метрт 10 тонн ус буун гэсэн үг. За тэгвэл Бай-Өлкийн аймгийн одоо энэ Өлгий сумд 14, 15, 16 гэсэн энэ 3 өдөрт бол одоо 1 сард буудаг одоо борооны төвшин бол одоо бороо бол 1 сард ордог бороо 3 өдрийн турш одоо ингэж үргэлжлэн орсны улмаас за ийм их хэмжээний одоо хохирол дагуулсан бороо болж за энэ бол энэ их хэмжээний ус за үер бууж за одоо энэ хэмжээний одоо гамшиг нүүрлж байна гэсэн одоо ийм мэдээлэл бол бас мэрэгжлийн байгууллагуудаас авсан байгаа. Бай-Өлкийн аймгийн иргэдийн хурлын дарга Бааваржаа даргатай уулзуулж байна. Тэр яг нөхцөл байдал бол бас нэлээд хүнд байна. Сая бас 2-3 хүмүүстэй уулзаад явж байна. Тэгэхээр одоо аймгийн иргэдийн хурлын зүгээс яг энэ одоо гамшиг дээр ямар арга хэмжээ авч ажиллаж байна.
За манайх одоо таагээд бас сүүлийн хэд хоногийн одоо онцгой нөхцөлийг мэдээлж явахдаа ирж одоо шуурхай мэдээлж танай хамт олон бас баярлсан харгалзаа ирэхлээ. Тэгээд хамгийн түрүүнд Монгол ардын хөг байдаг ачтын мэлгээс самны мэлэг гээд ямар ч байсан энэ том гамшигын үед бол бид нар хүн амьтан мал энэ алдсангүй эндээгүй энэ бол баярлахтай зүйл гэж бодож байгаа. Энээс гадна манай эрдэнэ төсний хурал маань онцгой байдлын комиссид ордгоо. Тэгвэл бид нар гар хамгч суусангүй өөр болсон өдөр шөнөгөө гамшиг комиссийнхантаа зэрэгсэж хамтдаа явж ард түмтэйг ухуулах сурчлах эрүүл мэндийн талаас нь зөвлөгөө өгөх ажлуудыг зохион байгуулж байгаа. 2018 оны 7 сарын 17-ны өдөр өглөө 10 цагт одоо яаралт эрдэнэ төсний хурлыг эрүүлжтэй хурлааныг хоролдуулж аймагт байгаа олон улсын байгууллагын төлөөллийг орж өрөлсүүлж аймагт байгаа буйны байгууллагууд, шашны байгууллагын төлөөллүүдийг оруулж нэг тогтоол гаргасан. Энэ тогтоол маань энэ үерийн гамшиг одоо нэгэнт бороо зогсоод дараагаар нь хамгийн том юу нөгөө эдийн засгийн хохирлууд нь гарч ирнэ. Энэ үедээ бид нар өмнөх 16 онд гарсан зарим нэг алдаа дутагдлаа давтахгүй тулд энэ ажил зохион байгуулсан. Нэгдүгээр, хоёрдугаарт хандивын аяныг өрнүүлээ. Орон гэрэг болсон одоо 600-аад айл өрхийн одоо 3000-ад уурд нэрвэгдсэн иргэдийг одоо сэтгэл санаагаар нь дэмжиж, эд материалд нь дэмжиж гэсэн асуудлуудыг одоо эрдэнэ төсний хуралдаар бид нар тэргүүштэй би илтгэе танилцуулаад олон улсын байгууллагын улсуудыг оролцуулж ажлын хэсэг байгуулсан байна. Энэ бол хандив суулгах, дараа нь хандивыг одоо тэгш хуваарлалтан дээр яг очих ёстой иргэд нь очиулах, давсуулахгүй талаас нь ажил хийх юм ажлын хэсэг байгуулсан. Мөн өчтөр аймагт байгаа бүх банкуд 6 банк байд, Монгол банктай 7 банк байд. 7 банкны захирлуудыг ажилтнуудын дуудаад би өөрөндөө уулз ярилцсан. Энэ ямар асуудал гэхлээрэ би хорогдох байранд байгаа улсууд дард иргэдтэй уулзахдаа ихэнх улсууд нь банкны зээл төлбөртэй, үр хүүхднүүдээ бас сургалтанд оюутан үр хүүхдтэй, одоо байр савгүй улсын, одоо яг барьсаалж тавьсан гэр орон сүйдсэн одоо юучгүй улсуудыг эхний ээлжинд одоо банкны захирлуудаа би өсөлт тавьж энэ күүгийн зогсоод байгаа шээ ихнийхээ. За энд бас одоо хэдэн зүйлийг бас хэлхэн зүв бах гэж яг газар дээр нь үед ирсэн. Тэгэд энэ хойд одоо харагдж байгаа уулнаас бол үер бууж орж ирсэн. Тэгээд яг нөхцөлийн байдлыг газар дээр нь та хүн харж байгаа бах. Яг миний энэ зогсож байгаа орчин тойролцоо хоёр ч айлын ингээд баашин сав нурсан байж байна. За усны төвшин бол үндсэндээ 1 метраас метр 20-ын хэмжээтэй бол одоо яг ингэж орж ирсэн. За тэгээд одоо бус тархаахгүй тулд бол ингээд шууд 70 татсан боловч бол сүүлийн өдрүүд нь бол ингээд зарим 70 шууд задарсан гин байгалийн юм гамшиг гэдэг бол ийм хүний одоо хүчин зүйлээс давсан зүйл байна гэдгийг харж байна. Тэгээ хамгийн гол нь энд эрсдэлтэй зүйлүүд бас юу байна гэхээр одоо энэ яг миний энд харагдж байгаа 0 байж байгаа. За энэ 0 бол одоо ингээд энэ урсгал устай холбогдсон. Энийгээр бол одоо нэг халдвар төвчин дамжих ийм маш эрсдлүүд бас үүссэн байна. Тэгэхээр энэ дээр одоо ариутгал халдваржуулалтын ажлыг бол аймгийн удирдлагууд бас авч хэрэгжүүлж ажиллаж байна гэдгийг хэлж байна. За ийшээ яваад одоо ингээд яг одоо үерт одоо нэрвэгдсэн. Одоо айл өрхүүдийн бас дээр орж бас яг газар дээр их нөхцөл байдлыг үзэгчтэй ахынд үзүүлье. За танах одоо яг энд байсан уу? Манайх одоо энэ харагдаж байгаа манай айл байсан. Сааталтаа аавынхан байсан, наадлынхан миний байсан. Хоёр байшин байсан. Хоёр байшин байсан. Нэг том хашаан дээр хоёр байшин байгаа. Одоо амьдарч. Тэгээ нураа унтсан байхгүй. Тэгээ нураа унтсан байхгүй. Тэр тухайд эхнэр хүүхдээ аав ээжийг аварч чадсан. Тэр өөр юм авч чадаагүй. Нэг гэр мэрийн бүгд нь одоо ингээд та нарын харцсан энэ байдалтай байж л байгаа. Та одоо хаана байрлаж байна? Одоо би энэ улсаас өгсөн нэг төр орогт байр дээр тэнд байрлал байж байгаа. Аав ээжийн дардсан ихсэн нэмлэг төр байгаа. Аав ээж болохоор би өөрөө болохоор энэ юун дээр байрлаж байгаа. Энэ гудамд одоо нийтдээ хичнээн байшин нурж унсан бэ? Энэ гудамд одоо энэ эргэн тойрон дээр чи 45 айл одоо нурсан тоо гарч л байгаа. Тэгээ 45 айл чи эндээс одоо авж үлдсэн бараг юм байхгүй л байна. Бичиг баримттай л авж үлдээ тэгэл гарч зүгтаад тэгэл яг өөр өөрийнхөө аймаа аварсан. Нөхцөл байдлыг ямар хөө байсан та яг яриач. Надад ястаа маш хүндэлсэн. Би хүүхдийнхээ гэртээ өөрийнхөө гэртээ ингээд
байж яхад бол би усан дотор ингэж байхад надад 330 340 дугаар ангийн хамт олон тэр ажилчнуудын тэр 66 орж ирд намайг барьж аваад ингэ шүүрлээд ачижсэн. Миний гэрийг хэн ачижсэн? 340 дугаар ангид ачижсэн. Өнөөдөр би 340 дугаар ангид бол би баярлалаа гэдэг хэлмээр байна. Миний өвчтөг би эзгээ гэрийг бол тэд нар авч өгсөн шүү дээ. Би өөрөө ганц би хэдэн чинь гэрээ ямар ч авч үлдсэн үү? Яг уу одоо тэгээд хах тутуу аваад үлдсэн яг уу. Гэхдээ яг уу миний гадны төлийг бол цэргэн анги бол аварсан. Авраг гэж хэлэхгүй би. За яг үзэгчтэй охины харж байгаа энэ гудам бол жишээ нь энэ яг Өлгий сумын аймагт 3 дугаар агийн нутаг гэсэн үг. Энэ хавьд бол нийтдээ нэг 40 гаруй айлын одоо яг орон байр бол нурж ямар ч одоо эргээд ашиглах боломжгүй болсон. Тэгээд 2 дугаар гэх юм бол энэ 40 гаруй айлын чинь бас 0 байж байгаа. 0 нь ингээд одоо нөгөө гүний усныхаа худагтай холдсон. Ингээд энэ нөгөө цэвэр усны хомсдол гэдэг асуудал бас эргээд үүсэж байгаа юм байна. Аймгийн хэмжээнд сая дарга нарын хэлж байгаагаар бол нэг л машинаар одоо яг цэвэр усыг зөөж одоо энэ хүмүүсүүд хангаж байгаа учраас энэ ус бас хүрэлцээ муутай байгаа. Тийм учраас бас цэвэр усны одоо ингээд магадгүй хомсдол үүсэж байгаа ийм асуудал байна. За энэ одоо сүйдсэн газар дээр бол эргээд энд баашин сав бариад юм уу гэр орон бариад байх ямар ч тийм нөхцөл бол одоо ойрын 1-2 жилдээ бол байхгүй. Хөрсний бохирдол бол мэдээж маш ихтэй болсон байна. За тэгээд энэ сүйдсэн энэ одоо байгаа учраас энэ дээр бол гэр орон байрах ийм нөхцөл байдал ямарч байхгүй бас ийм бас яг газар дээр үл ийм нөхцөл байдал хүндрэлтэй зүйлүүд их байна. Тэгэхээр одоогоор бол ямар ч гэсэн аврах ажиллагаануудыг хийгээд за тэгээд дараачаар бол аймаг орон нутгийн зүгээс бол энэ хавийн одоо хог шороогоо цэвэрлэж за одоо энэ сүйдсэн айлуудад тэр засгийн газраас өгж байгаа 80 гэрийн одоо өгөөд орон гэртэй айлууд нь шинээр одоо газар олох ийм ажлуудыг л зохион байгуулна гэдгийг хэлж байгаа. Яг газар дээр бол нөхцөл байдал бас том хүнд байна. За иргэд бас жаахан шоконд орсон байгалийн зүгж дарга нар руугаа зарим жаахан бухимдж байгаа шиг тийм ийм зүйлүүдийг бол бас хэлж байгаа. За гэлээ гэхдээ бол бас аймаг орон нутаг за энэ онцгой байдлын байгууллага за энэ одоо аймгийн төвд үйл ажиллагаа явуулдаг цэргийн анги нэгтгэл за төрийн байгууллагуудыг бүх л хүмүүс бас чадах чинээгээрээ одоо энэ аврах үйл ажиллагааг за энэ одоо байгалийн гамшигыг одоо давах энэ үйл ажиллагааг бол шат дараалтайгаар зохион байгуулж байна. За одоо энд бид оройны мэдээллийн хөтөлбөрөөр үзэгчтэй ахынд хорогдох байрны төр хорогдох байранд байгаа 803 иргэд байгаа гэсэн тэнд үзүүлэн за мөн энд одоо аврах үйл ажиллагаа явуулж байгаа олон улсын тусламжийн байгууллага улаан загалмай за мөн олон улсын хүмүүнлэгийн байгууллага JICA гэдэг олон хүмүүс ирсэн энэ байгууллагын хүмүүстэй бас уулзаж одоо бас мэдээллийг хүргэнэ. За хоёрдугаар би бас нэг мэдээллийг яг албан ёсны мэдээллийг ингээд хүргье. Энд одоогийн байдлаар сая бидэнд аймаг орон нутгийн удирдлагууд бас сая бидэнд хэлж байгаа. Яг урьдчилсан байдлаар бол нэг 20 орчим тэрбум төгрөгийн хохирол учраад байна гэдгийг хэлсэн. За тийм учраас одоо зайлшгүй сэргээн босхын тулд бол хөрөг мөнгөний хувьд бол хэрэгтэй байгаа. За улсын одоо засгийн газраас болон за улсын онцгой комиссаас бол мэдээж шаардлагатай юмыг шийдэж өгж байгаа ч гэсэн бас монголчууд бид бас тэнхлээ явахад тэмээ өгсө твдэж явах нь твнээ тусал гэдэг шиг бас ийм хандив бол бас шаардлагатай байдгийг хэлж байна. За энийг далимдуулаад бас хувь хүмүүс одоо Баян-Өлгийчүүд туслая гэд хувь өөр нэр дээрээ данс нээгээд бас мөнгө авч байгаа ийм тохиолдлууд байна. Тэгэхээр ингэхгүйгээр иргэд таахын Бай-Өлкийн аймгийн засаг даргын тамгын газар гэсэн ийм хаан банкны данс төрийн банкны данс нээсэн байгаа. Энэ дансанд бас яг хийгэрэй гэдгийг бас хандив хүргэж байгаа одоо дэлхийд даяар суусан монголчуудаас хэлээ. Хаан банкныхын данс 5197 5197 14 64 15 за төрийн банкныхын данс 29 14 00 49 74 41 гэсэн ийм данс энэ хүлээ авах чинь за Баян-Өлгий аймгийн засаг даргын тамгын газар гэсэн ийм одоо данс ийм уриалгыг бол гаргасан байна. Энийг тэгээ бас одоо хүмүүс манайх зөвөр ойлгоод тэгээ яг энэ Баян-Өлгий аймгийн засаг даргын тамгын газар руу холбогдоод уцаар холбогдоод ингээд бас энд рүү бас та бүхэн бас хандив өргөж энэ одоо байгалийн одоо давхшгүй гамшигт нэрвэгдсэн бас энэ Баян-Өлгийчүүдэд бас туслаарай гэдгийг бид бас уриалгахын зөв бахаа. Тэгээд нийтдээ бол одоо энд одоогийн байдлаар 530 гаруй өрхийн за 3000 гаруй иргэд бол одоо ямар ч сохроод нэгсэн юм байна. За ингээд би та бүхэндээ бас 15 цагийнхаа яг шууд мэдээллийн хөтөлбөрөөр ингээ хөрөглөө 21 цагаас би та бүхэндээ бас илүү дэлгэрэнгүй за газар дээрх мэдээллийг хөргөх болно. За үзэгч та бүхэнд Баян-Өлгий аймгийн төв за Өлгий сумаас бэлтгэсэн мэдээ сурвалжлага үзэгч та бүхэнд хүргэж байна.
За тэр бас манай сэтгүүлч бас одоо хэлж байна. За нийтдээ бол 600 за 700-аад гаруй одоо иргэн за төр хорогдох байранд бол амьдарч байгаа гэсэн мэдээлэл өгч байна. За төр хорогдох байр гэдэг бол мэдээж хэрэг бол аймгийн хэмжээнд за ийм олон хүнийг төр байлгах бас одоо ийм зориултын одоо төр хорогдох байр бол байхгүй. Тэгэхээр энэ эдгээр одоо иргэдэг бол сургуулийн одоо дотор байр за аймгийн одоо цэцэрлэгүүд за мөн одоо мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдийн одоо дотор байр зэргийг бол ашиглаж за энэ 700 гаруй иргэнийг бол төр хорогдох байранд бол байлгаж байгаа. За нийт гамшигт нэрвэгдсэн иргэний тоо 3000-д бол хүрсэн. За үүний бол үлдсэн нь бол бас хамаатан саднараа одоо амьдарч за бас өөрсдийнхөө нэгэндээ тусалсан одоо ийм байдалтай байна гэдэг бол бас хэлж байна. За мөн одоо Өлгий суманд бол бас хамгийн одоо хүн дээр тусч байгаа бас хэцүү бэрхшээлтэй байгаа нэг зүйл бол энэ ундны усны асуудал гэдэг бол бас одоо маш их хэлж байгаа. За манай телевизийн одоо утсанд ч бас одоо ундны усны хомсдол бол үүсэж байна гэсэн ийм гомдол саналыг бол бас одоо Бай-Өлкийн аймгийн за Казах төвний бас төлөөллүүд бол бас илэрхийлсээр байгаа. За яг бол үер одоо бууж за ундны ус за худаг гүний өдөг рүү одоо усорж за ундны усны хомсдолд орсон за соол хүнсний одоо хомсдолд орох ийм магадлалч байхыг үгүйсэхгүй маа гэсэн ийм мэдээллүүдийг бол бас өгч байгаа. За өчигдөр бол Монгол улсын одоо онцгой комисс бол хуралдсан. За онцгой комиссийн одоо хуралдаанд бол ерөнхий сайд хөрөлс өгөх одоо оролцож за Бай-Өлгийн аймагт одоо болж байгаа нэрвэгдэж байгаа энэ байгалийн гамшиг даван туулахад засгийн газрын нөөц хөрөнгөөс бол одоо яаралтай тусламж дэмжлэг маш шуурхай одоо хүрэх ёстой гэж одоо үзсэн. За ингээд өчигдөр одоо хуралдсан онцгой комиссийн хуралдааны үеэр за ерөнхий сайдын хэлсүүгийг бас үзэгч та бүхэнд хүргье. Улсын нөөцөд хадгалж байгаа гэр автомашин техникээс дараах материалыг гаргаж олгоё. Бай-Өлгийн аймагт. Тийм ээ? Байдал нь бас хүнд байгаа юм байл ш Бай-Өлгийн аймаг. 5 хамтаа иж бүрэн гэр 80 ширхгийг олгоё. 80 ширхэг. Айлууд одоо орох оронгүй болсон. 80 ширхэг гэр олгоё. Бохрын машин олгоё. Ус зөөрлөх машин олгоё. Эмнэлгийн автомашин олгоё. Дугуйд ачигч ковш олгоё. Тийм ээ? Эдгээр асуудлуудыг одоо яалтаа шийд. Мэдээ. Тэгээ одоо засгийн газрын хуралдаанаар оруулаад байгаа шийдэж. Тийм учраас одоо цаг алдалгүй яралтаа явуул. Бусад асуудлуудыг судалж үз. Заяа. Өөр юу шаардлагатай байна? Юугаар туслах? Газар дээр нь ажлын хэсэгч очсон байгаа үстэй. Тийм ээ? Баян мэдээлэл авч байгаа үстэй. Тэрнээсээ мэдээнүүдийг наа. Тэгээд өнөөдрийн улсын онцгой комиссийн хурлаар Бай-Өлгийн аймагт дараах саяны миний нэрлсэн тусламжийг одоо олгоё. Яалтаа шуурхай өргөж өгөө. За мөн одоо Бай-Өлгийн аймагт нэрвэгдсэн одоо гамшигт нэрвэгдсэн одоо иргэдэд туслах за Бай-Өлгийн аймагт одоо туслах ийм одоо аян бол бас одоо эхэлсэн байна. За гэхдээ бол бас одоо дайны хажуугаар дажин гэж ярьдаг шиг за бас энэ одоо гамшигыг танилцуулан за өөрийн одоо хувийн нэр дээр данс нээж за бусдаас одоо хандив цуглуулж хуурам эхэлсэн ийм одоо үйлдэл тохиолдолч гэсэн гарсан байгааг бол бас аймгийн одоо засаг дарганы хамгийн газраас бол илэрхийлсэн. За тийм учраас аль бие усны одоо хандивын данс нээж за хандив цуглуулах ийм аяныг бол бас эхлүүлсэн байна. За мөн одоо Бай-Өлгийн аймгийн засаг дарганы хамгийн газраас бол бас тусламж хүсэж одоо хэд хэдэн оронд бас загтал илгээсэн байна. За эндээс бол одоо тухайлбал одоо дурдах юм бол бүгд найрамдах одоо Турк улс, Кувейт улс, Арабын нэгдсэн Эмират улс, Энэтхэг, за Япон улсын одоо элчин сайдын яамд, за мөн одоо олон улсын байгууллагууд, Дэлхийн банк, Нэгдсэн үндэсний байгууллага, за улаан загалмай нийгэмлэг, улаан хавирган сар нийгэмлэг гэдэг маш олон байгууллагаас бас тусламж хүссэн загтал хүсэж. За эдгээр одоо олон улсын байгууллагууд ч гэсэн Бай-Өлгийн аймагт одоо энэ болж буй байгалийн гамшигыг даван туулахад за өөрсдийн гэсэн зүгээс бас тусламж дэмжлэг одоо илгээнэ гэсэн ийм одоо мэдээлэл байгаа. За өчигдөр одоо улсын онцгой комиссийн одоо хуралдааны үеэр за 14, 15, 16-нд орсон одоо борооны за бороо за мөн одоо энэ сарын одоо хурд хүнсний талаар бас ерөнхий одоо мэдээлэл хүргэсэн. За ингээд цаг ур орчны шинжилгээний газрын дарга за инх төвшингийн одоо ярилцлагаас үзэж тавханд хүргэе. Саяны өнгөрдөг хурцаас 16-наас 18 дугаар ер нь их баруун төв зүүн аймагуудын нутгаар нэлээд хэмжээний бороо орсон. Энэ сарын одоо ордог хурд хүнсд бараг ер нь 1-2 хоногт орчлоо. Тэгэхээр 7 сарын 16-наас 18-нд бол Дорнодын халахад гэж 106 м бороо орлоо. Сэлэнгийн Сүхбаатарт 95, Булганы өмнө талын нутгуудаар 37-аас 58 м. За 1 м бороо гэдэг бол хаашаашаа 100 м газарт 10 тонн ус удаа гэсэн үг. Тэгэхээр 106 м бороо гэдэг бол ямар хэмжээний ус вэ гэдэг та бүхэн бол тооцоод мэдчих ба. За хөвсгөлийн зарим сунгийн нутгаар 31-аас 66, увцсын түргэний ууд хан өхийн нурууны ард талын нутгуудаар бол 31-аас 63 м бороо орсон.
За завхны Эрдэнэ хайрханд 35, Аранхангаа хойдлын нутгууд хараад 30-аас 53, Эрдэнэ тот орчмоор 47. За Хянтын Батчирэдэд бол 42 мм, Өвөр хангаа хар хоринд 42 орчим, Дорноговын хатан будагт 40.3, за Төв аймгийн Борно урт 38.9 мм болсон. Энд бас үерийн нөхцөл байдал үүссэн. Барцаан 37.5, Улаанбаатар хот орчмоор 26 мм бороо орсон. За Дорноговын өмнөд Сэлэнг Сүхбаатар Дорнодын зарим хотын нутгаар бол эхний 18 хоногт орсон борооны нийлбэр хэмжээ 7 дугаар сард ордог уур амьсгалын дунд хэмжээнээс илүү байгаа. За хүчтэй аадар бороо бас үе одоо баруун аймаг баруун бол одоо Төвийн аймаг дээр орж байгаа. За аадар борооны орохын хажуугаар за мөн бас одоо нойлог одоо хүчтэй салхины одоо ийм одоо гамшигаас нүүрлж байгаа бол одоо мэдээлэл ирсээр байгаа. За өчигдрийн одоо оройны байдлаар бол за бас Өвөр хангаа аймгийн одоо хар орон сумын одоо орчимд бол за цахилгаан эрчим хүчний одоо баг нь нурж унсны улмаас за 8 аймгийн 75 сум одоо гэрэл цахилгаангүй болоод байсан. За хамгийн сүүлд авсан одоо мэдээлэлээр 53 сум одоогийн байдлаар цахилгаангүй болсон. За 12 одоо сумыг бол бас цахилгаанд холбож гэрэл цахилгаантай болгосон. За үлдсэн одоо гэрэл цахилгаанаар одоо тасалдсан одоо энэ аймагуудыг одоо хангах сумдад одоо цахилгааны хөрөхийн ажлыг бол шуурхай хийж байгаа гэдгийг бол онцгой байдлын ерөнхий газраас бол мэдээлж байгаа. За нийслэлийн хувьд ч гэсэн одоо аадар борооны орж байгаа энэ одоо маш их орж за үер одоо хотын захын дүүргүүдэд бол орж байгаа. За ялангуяа одоо Баян зүрх дүүргийн хувьд бол бас 2 хүний амь нас ирсэдсэн энэ одоо усан дурссан ийм одоо харамсалтай хэрэг гарсан. За тийм учраас онцгой байдлын ерөнхий газар за ус цагуур одоо орчны шинжилгээний үрэлэнгээс за аадар бороо ихээр орж байгаа ийм үед за орон нутгийн замд одоо явахгүй бах. Ялангуяа баруун болон төвийн нутгаар одоо бас аял зорч байгаа төр азнах за мөн одоо онцгийн шаардлагагүй бол бас гэрээсээ гарахгүй байх зэрэг ийм анхааруулга сэрэмжлүүлгийг бол мөн өгсөөр байгаа. За мөн одоо эрүүл мэндийн байгууллагуудаас бол үерийн улмаас бол за янз бүрийн одоо халдварт өвчин одоо үүсэх ийм магадлал бол байдаг. За тийм учраас эрүүл мэндийн одоо сахин хамгаалах за яг ийм үер болсон ийм тохиолдолд за яг эрүүл мэндээ хэрхэн одоо хамгаалах ёстой байдаг талаар бас зөвлөгөөнийг бол бас өөрсдөө одоо албан ёсны вебсайт болон сошиал орчинд бол бас одоо шуурхай түгээж байна. За онцгой байдлын ерөнхий газраас ч гэсэн хэрвээ одоо муугаар одож за үерт автах юм бол ер нь юу одоо нийт тэргүүнд бэлдсэн байх ёстой вэ гэдэг энэ анхааруулгуудыг ч гэсэн бол бас өгч байна. За өчигдрийн одоо онцгой байдлын улсын одоо онцгой байдлын хуралдааны үеэр бол бас цаг ур орчны шинжилгээний газрын инх төвшин бол бас нэг мэдээллийг өгсөн. За энэ одоо Бай-Өлгийн аймагт болж байгаа энэ үерийн одоо энэ гамшиг бол бас өөр одоо аймагт өөр аймгийн төвд бас хүн ам олноор сүрсэн ийм одоо газарт бол бас одоо бууж болцшгүй. За ийм болцшгүй газар бараг бүх аймагт байна гэсэн одоо ийм мэдээллийг өгсөн. Одоо үерийн далан шуудаага одоо сайжруулж одоо барих за ер нь бол урьдчилан сэргийлэх ажлаа сайн хийхгүй бол одоо байгаа бүх аймагуудад за яг ийм үер болоход бол байгалийн гамшигыг даван туулахад бол за урьдчилан сэргийлэхэд бол маш их хүндрэлтэй нөхцөл байдал үүссэн байгаа шүү гэдгийг бол бас анхааруулж хэлсэн байгаа. За ингээд энэ ярилцлагыг одоо үзэгч таванд хүргэе. Ер нь бол нийт аймагуд бас нийтлэг нэг зөрчил байна. Үерийн одоо ус дайдуулах тэр шугам хоолой дадангийн одоо байдал бол ерөөсөө маш хэцүү байдал байгаа. Одоо ингээд нэмж одоо бороо ороод үерлээ гэж одоо тэр дарханд эрдэнэтэд одоо тэр ус дамжуулах шуух хоолойнууд одоо үнэхээр одоо тэр бэлэн биш байгаа. Айлуудын хашаа одоо тэр усанд автах юм аюул бол нүүрж байгаа. Ийм учраас бас улсын онцгой комиссийн зүгээс энэ үерийн нөхцөл байдал одоо мэдээж эргэжил дахиад автагдана гарч байгаа хохирдын хэмжээг аваад үзэх юм бол улсад ямар ч ашиггүй. Тэрний оронд урьдчилан сэргийл гарах хэмжээнд зардаг мөнгөө тэр үерийнхээ дадан сайжруулах, цуг шууданхаа тэр одоо уртсан өнгөрөх чадварыг дээшлүүлэх юм бол энэ одоо бас улсад эдийн засагт хэрэгтэй юм арга хэмжээ учраас энийг одоо бас онцгой байдлын зүгээс онцгой анхаарч онцгой комиссийн зүгээс ингэж засгийн газарт уламжлалт шийдвэр гаргаж өгөх өгөөч гэсэн юм саналтай байна. За тийм төдөлүйз үзэгч та бүхэнд за улс оронд нүүрлээд байгаа. За байгалийн гамшиг за түүнийг даван туулахын тулд хийж хэрэгжүүлж байгаа ажил. За иргэдийн одоо нөхцөл байдлын талаарх мэдээллийг хүргэлээ. За Бай-Өлгийн аймагт манай телевизийн сурвалжлах баг ажиллаж байна. За бид оройн 21 цагийн мэдээллээр Бай-Өлгийн аймгийн Өлгийн сумтай шууд холбогдож за иргэдийн нөхцөл байдлын талаар үзэгч та бүхэнд мэдээлэл хүргэнэ. За оройн мэдээллээр бид за иргэд одоо хорогдох байранд ямархуу одоо нөхцөл байдалтай амьдарч байгаа болон за унтны ус хоол хүнс тэжээлийн одоо энэ асуудлаар үзэгч та бүхэнд бас мэдээлэл өргөх болно. За ингээд оройн 21 цагт иргэд болцъё.